Үйлсгэний албан хаагчдын цалин амжиргаанд нь хаана сүрэхгүй байгаа. Бид одоо хариуцлага ярилгуул яах вэ? Гэхдээ төрөөс яг шалтгаалж байгаа зүйлүүдэд юу хийж байгаа вэ гэдэг дээр бид бас бодох цаг болсон. Тэгээ миний тодруулж асуухыг хүсэж байгаа зүйл нь юу вэ гэвэл тодруулж та нарыг анхаарал оруулахыг хүсэж байгаа зүйл бол сая энэ хүний эрхийн үндэсний комиссийн илтгэл харин сайн болсон шүү. Тэрний хууц 575 дээр нэг үг байгаа. 2021 онд төрийн албаны тухай хуульд 2021 онд нэмэлт өөрчлөлт оруулахдаа 39 дугаар зүйлийн жинхэнэ гэдэг үгийг хасцсан. Уг нь бол төрийн жинхэнэ албан хаагчд гэдэг. Та нар одоо бүр яг томьёолоор нь уншуул одоо цаг идэх واخ шууд ойлгож байгаа. Төрийн жинхэнэ албан хаагчдын эрх ашгийг бол боомлсон байгаа. Тэр нь бол захирал улс төрийн албан хаагчид тэр захиргааныхан байдаг واخ, тагнуул цагдаагийнхан байдаг واخ. Гэтэл өнөөдөр энэ жинхэнэ гэдэг үгийг хаснаар бүх төрийн албан хаагч нарт эрх ашгаа хамгаалж өөрсдийнхөө үзэл бодлоо илэрхийлэх, санаа бодлоо ярих, цалин хөлснийхээ талаар хэлцээр торох эрхийг 100% хасцсан байгаа. Энэ өөрчлөлтөөс болж төрийн үйлчлэгээнийхэн бүгдөө төрийн захиргааныхан төрийн албан хаагч бүгдөө жагсаал цуглаанд оролцох цаашдвал эвдэн нэгтгэх эрх чөлөөг хамтын хэлцээр торох эрхийг шууд хасчихж байгаа. Энэ талаар улсын хурлаас тодорхой шийдвэр гарах ёстой шүү гэж хүний эрхийн үндэсний комисс заасан байна. Комиссийн илтгэлд энэ талаар та нар санал оруулсан уу? Төрийн албаны тухай хуулийн 58-1-1-ийг ярьж байгаа шүү бэ. Та нар яг харах юм бол энэ зөрчиж байна гэж би ойлгож байна. Ингээд энүүгээр энэ талаар та нар онцгой анхаарах ёстой. Хоёрдугаар зүйл энэ хуулийн дээр холбогдуулаад асуухад энэ халах гэдэг хариуцлага ногдуулт ер нь манай эрх зүйн орчинд байд юм уу? Халах гэдэг үг орсон байгаа байхгүй юу? Хөдөлмөрийн одоо хөдөлмөрийн харилцааг нийл үг байх ёстой шүү дээ. Халах гэдэг хариуцлага ногдуулт одоо бараг шийтгэлийн хоошд үр дагаврын талаар ямар нэгэн хязгаарлалт үүсдэг вэ? Энэ үр дагавар эрх зүйн үндсийг нэг тайлбарлаж өгөөч. Төрийн албан хаагчдын ёс зүйн зөрчснөөс сайн дураараа албан тушаалаасаа чөлөөлөгднө гэж заасан байгаа. Хариуцлага хүлээлхийг өөрөө хүсээд байхад нь биднээс 16-3 зааснаар 15-1-5 бас заасан байгаа. Төрийн албанаас халах хариуцлагыг шийтгэлийг ногдуулж болохоор байна гэж. Энэ дээр эрх зүйн үндсийн тайлбарлаж өгөөч. Хоёрдугаар төрийн албанаас чөлөөлөх болон халах хариуцлагын үр дагавар ямар байх вэ? Үр дагаврын эрх зүйн үндслийг нь тайлбарлаж өгнө гэдэг нь миний асуулт шүү. Төслөөр бол 4-1-д энэ хуулийн үйлчлэлд улс төрийн төрийн захиргааны төрийн тусгай төрийн үйлчлэгээний төрийн албан хаагч бүгд хамаарахаар болсон байна. Яг нарийн ярил. Тэгэхээр миний асуулт бол үндсэн хуулийн 46-гийн 2-т бол төрийн жинхэнэ албан хаагч тухай тодорхой заалт байгаа. Хуулийн төслийн халах гэсэн ёс зүйн хариуцлага шийтгэл төрийн бүх албан тушаалтанд хамаархын үр дагавар ямархуу байдлаар илэрх болоо гэдэг дээр та нар судалгаа хийсэн байхаа. Бидэнд тодруулж өгөөч. Уг нь бол хөдөлмөрийн хувьд хөдөлмөрийн эрхлэлтийн харилцааг цуцлах гэдэг үг байгаад байгаа байхгүй юу? Эн төрийн албаны ёс зүйн хууль яг төрийн албаны хууль биш л дээ. Одоо тэгтээ хуультай шууд холбоогүй ч гэсэн хариулчи Баатар зэрэг дээр хариулах уу? Багш хариулах, алтан дуулагч хариулах юм. За 84 Маргаан хааны шийдвэрлэх. Биш үү? Аз 84. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Төрийн албаны зөвлөлийн Маргаан аншлах газрын дарга Батэрд нь байна. За төрийн албаны тухай хуульд 2021 оны 7-р сарын 2-ны өдрийн хуулиар өөрчлөлт оруулсан байдаг. За энэ өөрчлөлт нь ямар одоо шалтгаанаар орсон бэ гэхээр хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг дагаж энэ төрийн албаны тухай хуульд өөрчлөлт орсон байдаг. За сая эрхэм гишүүний хэлсэнтэй бол санал нэг байгаа. Уг нь бол энэ төрийн жинхэнэ албан хаагч гэдэгт төрийн албаны тухай хуулиар төрийн захиргааны болон төрийн одоо тусгай албан хаагч тамаардаг. За тийм учраас энэ одоо
төрийн албаны тухайн хуулийн 39-р зүйл заасан төрийн алба агчийн үйл ажиллагаанд хориглох зүйл гэдэг энэ одоо зүйлийнх нь өөрийнх нь одоо концепц нь төрийн одоо жинхэнэ албан агчдад хамаарахаар ийм одоо үзэл санаагаар анх одоо 2017 онд батлагдаад 2019 оны 1 сарын 1-ээс дагаж мөрдөж эхэлсэн байдаг. Тийм учраас энэ одоо хөдөлмөрийн хуулийн одоо шинжилсэн найруулгыг дагаж орсон энэ одоо өөрчлөлттэй холбоотойгоор яг одоо саяын таны хүндсэн энэ асуудлыг залруулах, өөрчлөх одоо энэ асуудлыг бас холбогдох судалгаагаа хийж гин. За эрх хөхий байгууллагад бас саналаа хүргүүлэхээр бид төхөө ажиллаж байгаамаа. Сайн хүн Гамбат агш шүн. А за Алтан зол доктор. 80. Гамбатар гишүүний асуултанд хариулъя. Хоёр дахь асуултанд нь хариулъя. За, ер нь төрийн албан агчийн ёс зүйн хууль болон төрийн албаны хуулийн гол зарчим бол төрийн албаны тухайн 10-р зүйл заасан төрийн бүх албан тушаалын ангилалд хамаарах албан тушаалтнууд орно. Тэр нь төрийн улс төрийн захиргаа одоо жинхэнэ захиргаа тусгаа үйлчилгээ нэг. Тэгэхээр аль нэгэн одоо зохицуултыг бид нар тусгаарлан авч үзнэ гэдэг нь нөгөө тгшээдлэг ханг зарчимтай бол зөрчилдж байгаа. За, төрийн албанаас халах гэдгийг бид нар тодорхой тохиолдолд бол бид нар зааж өгсөн. Өөрөөр хэлбэл энэ ёс суртахууны харилцаа буюу төрийн албаагч ёс зүйн асуудлыг хуульчж байгаа учраас заавал хуульд үүрэг хориулах зүйлийг тодорхойлж өгдөг. Үүрэг хориулах зүйл байгаа тохиолдолд хариуцлага гарцаагүй байх гэдэг зарчим үйлчилнэ. А тийм учраас бид нар энэ ёс суртахууны хүрээнд энэ хуулиараа ёс суртахууны ёс зүйн хариуцлага хүлээлэх процесстөө бол бид нар хөнгөнөөс хүндрүүлэх одоо шинжээр нь буюу анхан болон давтан үйлцнийг нь харгалзан ёс зүйн хариуцлага хүлээлгэж байгаа. А яг төрийн албанаас халах гэдэг зохицуулт нь бид нар юу гэж одоо найруулгаар бол юу гэж засаж орж ирсэн бэ гэхээр төрийн албаны хуульд зааснаар бид нар төрийн албанаас халах гэдэг зохицуулт орж ирнэ. Тэгэхээр төрийн албанаас халах зохицуулт бол хариуцлага хүлээлгэж байгаа зохицуулт. Тэр нь төрийн үйлчилгээний байна уу, захиргаа байна уу, улс төрийн байна уу, бүгд тэгш байдлаар хариуцлага хүлээх ёстой. Төрийн албанаас чөлөөлөх гэдэг маань өөрөө тусгай хууль зүйн үндэслэлтэй. Өөрөөр хэлбэл тэтгэлт гарч байгаа тохиолдол одоо өвчин эрүүл мэндийн шалтгаанаар бол чөлөөлөгдөн. Энэ бол тэр хариуцлага буюу сахилах ёс зүй зөрчсөн үйлдэлтэй энэ бол хамаарахгүй. Халах гэдэг бол сахилах хариуцлагатай холбоотой зохицуулт. А харин энэ хуулийнхаа томьёол дээр бид нар ёс зүйн харилцаг эхний удаа бол хөнгөн шинжээр бид нар тийм ээ өөрөөр анх удаа үйлчлэж байгаа тохиолдол уучил гуйлгуулна сануулна гэсэн зохицуулт байна. Харин энэ үйлдэлээ давтан гаргаад байх юм бол төрийн албаны тухай хуулийн заасан сахилгын шийтгэл ногдуулахаар хуулиа уйлдуулсан байгаа. За, шууд толгохдох байгаа ч бас одоо болох байхаа. Бадманы буугийн Батэрдэн гүшүү.